Çinçi vur. Harara. Hayır harara. Hayır karaç. Çe tel orun darlani hatul. Ejde tatçu. Sasık koy sasık. Natıç барга одоо ивэлж байгаа. Ивэлж байгаа татар. Чи барч тий шүү. Их юу хана. Ялаа чи намайг алчиж. Оо. Нөгөө юу байна? Сүртэхгүй. Өчн цагийн хатган тоонны сэлхэнд нэмэрсгийсэн хул зандан хусуур хоймрын үнэнд хавчуулаастай шашир дэлхийсгсэн арслан тайвдрын урдуур шанцгийн тойруулгын алхан хээ дураагаастай нүгдгүй цагаан сэтгэлийн Нунжиг буян хурсан удмын монгол заншлийн хаа учиг тог тоон барьсан тоонн дээрээ алтан нартай тотгот тулгамдаа аранзал галтай тоо торвогийн мөнхийн голомт тусдаасан монгол айлаа хурай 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 Ширмэл ширдгэн тойруулахтай Монгол гэрийнхэн хоймөрт Ижийн хайранд бөмбөрч Аавын сургаал ухаажин Аргалын дүлэн төрөнсөн Монгол хүн Алтан соён бүтүрийн далбаага Дэлхийн дээвэрт мандуулсан Сансрын нисгэгч Хөдөлмөрийн баатар Ардын жүжигчин Эрдэмтэн мэрэгд Эгэлгүй гавьяатнууд Тосдаасан Монгол айлын Удмын хэлхээ ТВНМ телевизийн уран бүтээлчд бид тусдаасан Монгол айл нэвтрүүлгийн зохиогч Монгол улсын соёлын гавьяац үзэгдэн зохиолч Яруу Наригч Эрэнчтийн хархуугийн зөвлөсөн дагуу бар жилийн утган дугаараа бэлтгэхээр хөсгөл аймгийг зорлоо. Монголын Шивцаар хэмээн нэрлэгддэг Монголын сайхан их орны минь хоймор нутаг хөсгөл аймаг. Үндэстэн яснуудын үлгий болсон энэ нутагт халах, дарахад, хотгойд уранхай, тува цаатан түмэн Өөр өөрийнх нь ёсөнчлэг дээдлэн олон зууны түүхтээ биет болон биет бус соёлын өв тэн хөгжүүлж сайхан амьдарч байна. Тусдаасан Монгол айлын дугаартаа хотгойд төмний төлөөлөл Чирмээгийн Үлзий Батрахын гэр бүлийг онцоллоо. Тэдний Хөвсгөл аймгийн Мөрөн сумын 1-р багийн нутаг Сүхийн толгойд намаржиж байлаа. Маржилийн намрын сүүлч сар. Тосдаасан Монгол айл нэвтрүүлгийн уран бүтээлчдийн баг Чирмээгийн Үлзий Батрахын хотод ургах нартаа уралдан буулаа. Тэднийх нь өглөөний сааманда багчаа. Үнэ сүйтэн үнэ сойлоо? Аа сүйтэн сүйтэн. Энэчлийн намар ямархуу байна? Энэ жил эртэл намар болж байна. Намарчлт үгүй сайхан л байна. Яахан одоо л хүүт ороод байгаа шүү. Танаас одоо үнэнүүдээ ингээ хашиж агаад тухайн дандаа хашсаад юм уу? Тэгтгий. Ер нь намар орой болоод жоохон өхөр бэлчээрт гарах нь оройдж байна уу? Тэгж байна. Дүлзий Батрахын том хөө тэр биш эхнэрийн хамт аав ээжтэй туслахаар ирсэн байлаа. Сарлын өхөр ер нь уудаад явах гол ер нь аасан жаха хөвөрдөг. Хөхөрийн ам цаашлан үүдний ам наашилсан цаг. Нүүдлийн шууд буцах адил олын гийчтийн хөл тадарч. Хэдэн сараас тоглож эхэлсэн бэ үнэ? Хавар одоо 3 сараас эхэл тоглоал ерөөсөө 6 сарын сүүч хүртэл тоглодог өхрүүд маань. Тэгэл сай сүүгөө авч эхэлдэг дээ юм. Ер нь жилдээ хэдэн үнэ тоглох вэ? Манай хүн 20 гарын баг 30-аад үнэ тоглодог. Тэгээд тэгэл
Энэ жил нэлээ одоо өхөр бас хусарцсан. Бариута. Өнөөдөр сарлын өхрөд танай хувьд бол залуу хүнчнүүд багшгүй тий. Тий, дандаа залуу өхрөд байгаа. Ер нь тэгэл бит хоёрын удам дамжсан сарлгууд Тэгэл одоо энэ өөр удам хөөхтүүд мэндэл байгаа юм. Баруунаа хүрэ хааныга цааш нь уяараа. Хүрэ хааныг өхөр мөргөн шүү гэнэ. Малчид маань өвлийн бэлтгэлэн базааж, өвс хадлангаан хурааж нуруулдах гээд ажил болгоогүй. Бас хот суйранд ажиллаж байгаа ахトゥ нарынхан эдэш хоолыг бэлтгэх цаг тун удахгүй. Тэгэх юм бол хийхгүй харин дэ. Гадаан буходандшгүй уя хитэн цэмцээгээд ган дөрөө хаан хийлгэх унгам мөрдөн сэрвэлзээд босгыг нь давхадандшгүй айрг цагаан сэнгнээд бодол санаа нэлхэн эздийхэн сэтгэл тэнийгээд замын алжаал арлам тортог суугаагүй монгол зан замлан дайна хуурхан тосдаасан монгол айл. За сайхан намарч байна уу та? Сайхан сайхан намарч байна уу? Энэ жил ерөнхийдөө танаа нутагт эрт намар сэрүү ороод эрт намар болсон сурагт тавьж байна. Их эрт сэрүү орж байна. Ер нь хаварч эрт болсон гэдэг юм. Зун хагач өнгөрчлээ намар болоо. Та өвлөгийн бэлтгэлийг хэр базааж аваа? За хадлан дижилээ мэдээж бүгдийн сайхан хийгээд авцсан. Одоо бол үлжинд буулах ш тийм үе яа тэгээ. Одоо ингээл үлжинд буун даа. Үлжинд. Хадлангаа бол одоо үлжөө хаваржалгаа хураадгүй, нуруулдаж хураадгүй яадгүй танах маань. Үлжинд л үлжинд нуруулдаж. Манай энэ ч тэгээд хаваржаан гэж явтуума. Дээл хаварчдаг. Тэгэл ер нь цуслан л байгаа бооч го тий. Тостаас Монгол айл нэвтрүүлэг маань одоо Монгол орныхоо 408 зохист мал сүргээ хатуулан хариулаад сайхан одоо бусдад үлгэр жишээ болох үчаар үнэхээр сайхан амьдарч байгаа соёлын өвөө тэгээд явж байгаа нутаг усаа хамгаалаад явж байгаа уул усаа шүтэн дээдлээд монгол хүн шиг амьдарч байгаа ийм сайхан айлуудыг онцолдог байна. Баярлалаа. Танай хамт олонд ажлын амжилт хүсье. Манай бүгдээс ер нь л одоо бүгдэл малчд малаар л одоо амьдарч суусад байт юм да. Багада одоо хург туулнда яваал хург ишгэ хариулаад хонд явж өнгөрөөсөн баг наст нь энэ нутагтай холбоотой болов. Тий. Ерөөсөө 10-аас л мал дээр өссөн дөө. Танай одоо ээж тийм ээ залуутай их сайхан дуулдаг их бас уран мундаг одоо үнэхээр л одоо тэр Монгол малч ухаантай Монгол ээжийн олон сайхан ээжүүдийн төлөөлөл чирмөө гоё гэж ярих юм билээ хүмүүс. Тийм ээ. Ээжт нь ямар хүн байсан? Аа манай ээж бол малч. Тэгээд одоо нуттай олон доо нэлийн дууч тийм хүн байсан. Тэгэхээр та хэд маань мөрөн сумын нутаг танах амьдэрдэг юм бэ? Тэгээд чирмийн гоо маань одоо бүрэн төгтөх цагаан уул гэдэг аль суманд нь хамаарх вэ? Дээр үед бол одоо энэ ч нэг баг гэж байсан болохоос биш. Одоо олон сумд бол хуваагдаагүй байх үед л тэр хэд маань наан сум гэж хуучин одоо бүрэн хаан баг гэж байгаа тэр бүрэн хаан сум гэж байсан юм. Тэнд л сүд төрөө одоо тэгэл ер нь тэнд малчин байж байгаа л тэгэл. Өвсгөл аймгийн Өрөнхан сумын уугуул Чирмэгван удмынхныг Дууч овгийнхэн гэн. Өлзий бадрахын өвгөн аав Дэчин сундын Жалханзын хүрээний гэгэн Дандан базрын баруун гарын дуучин байжээ. Жалханз гэгэний хүрээ буюу Өрөнханы хүрээ нь Хуучнаар Засагтхан аймгийн Эрдэн дүүрэгч вангийн хошууны Томоохон хурал номын газар байсан гэдэг. Тэгэхээр Хөвсгөл аймгийн анхны нэгдлүүдийн нэг тийм ээ бүрэн хаан сум чи анхны сумдын нэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр анхны сумдын бүрэн хаан сумын нэгдлийн гишүүн байсан байх нь тийм ээ. Ямар мал малддаг байсан? За харин тэгэл тийм ээ одоо бодноос бусдын нь бол малж ийсэн юм лээ. Би ч яг сүулт одоо хонтоо байхад нь хондлох явд байсан. Хон мал нэгдлийн хон малж ийсэн. Тэгэхээр ямар ч байсан өглөө гараад арай ад түгтэл орж идэг. Тэгэхээр сонд явдаг байсан.
Одоо ингээд та хэд маань бүрэн сүм бас бүрэн хаан сумаас холдоод нэлээд зайдуу нутагт суурьшж амьдарч байгаа юм биш үү тийм ээ. Тэгэхээр өнөөдөр ингээд нутаг уснытын тухай ярихад үнэхээр одоо би тэр нутгийн тухай сонсоод миний сэтгэл хөдөлдөг бол та мэдээж одоо тэр нутгийн тухай ярихад таны сэтгэл догдолж байгаа болоо. Аа догдолгүй яах вэ? Баг насны дурсамж тэр сайхан зураглууд таны нүдний өмнөр ингээд тодорч байгаа. Эсвэл одоо байнгын л бодогдчихжээ шүү дээ. Тэр сайхан дурсамжуудаасаа та бидэнтэй хуваалцаач. Хамгийн түрүүнд юу тодох юм бэ? Одоо ер нь одоо би тэр дүүтэйгээ хондоо бол одоо хондынхаа дэргэд гэр байр чулуун гэр байж тоглоно. Тэгээд түр битүү гэр байцаад хоёлоо юу яадаг вэ? Ана нар өдр явж ихэхгүй тэгээд бол ингээд тоон гарцсан тэгээд тэргээрээ цагаа хэмждэг л байли. Хэрлэх тосон тэгээд одоо ч одоо ингээд тойр гэр хэлбэртэй би чулуун гэрүүдийг үтсэн биш бас тэгж тоолчихсон. Битүү гэр хэр яг ингээд бүр яг чулуугаар тэгээд үлдчихдэг байсан. Тийм үү. Тэгээд тоон гарцсан. Тэгээд тэргээрээ за одоо манай нарны тооны нар одоо яг тэнд өвөн байна гэж тэгж цагаар сад цаг л хэмжиж байгаа юм да. Тэгжл өдрөнгөрдөг байлаа те. Баримжаал байт юм да. Тэгэхээр шууд надад ингэж бодож байгаа мэдээж одоо монголчууд маш сайхан байгалаа шинжих ухаан, цаг шинжих ухаан энэ бүхнийг одоо байгальтайгаа холбоотой байдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй танай ээж өвгдөдс нь энэ байгаль шинжих ухаантайгаа их ойр байсан болов уу? Оо ойр байсан. Манай ээж бол ер нь малч манай тэр хөгшөөж одоо энэ буурал ээж гэдэг юм бид нар. За тэр ээж маань бол ер нь одоо энэ нутагтаа бол их сайн малчин байсан юм аа. Ер нь одоо хөгшчүүл одоо тэр үеийнхэн малчтэнд ч одоо манай ээжээс ирж одоо мас маслах зөвлөгөө мөвлөгөө одоо юу л гэдэг тийм юм давдаг байсан. Бас малын одоо тогол моглох одоо тэг янз бүрийн болоход хатгацдаг байсан янз бүрийн үүс ургамлаар шавшаад боочдөг байсан гэж сонсч байсан. Тэгэл одоо зум болвол болж ивэл халтцаа газар яваараа мал дагуулч төшөө гэж бидний чинь одоо тийм сахлах газар хонь монд явуулахгүй штэ. Нүгэлгүй цагаан сэтгэлийн нүнжиг буян хурсан удмын Монгол заншлийн хаан өчгийг тогтоож барьсан тоонн дээрээ алтан нартай тутаг тулгандаа аран зэлгалтай тост хорвогийн мөнхийн голомт тос даасан Монгол айл. Би таны энэ морин хуурийг бас хараад ер нь одоо ингээд нэвтрүүлгийгээд айлаар ингээд явахарч ороод юу нүдэн тусч яах гэл ингээд шууд ингээд онцлоод эхэлдэг. Тэгээд танаа бурхан шүтэн үүгдээцээс уламжлаад ирсэн энэ эдүүлгийн зөвлөд бол яхаа харахгүй нүдэн тусч байна. Тэгээд энэ сайхан морин хуур бол нэлээд эртний хэсгтээ морин хуур байгаа юм. Та магадгүй энэ морин хуураар гэрээхэн жаврыг үргэлжлүүлж байсан болоо. Ер нь Монгол хүмүүс ч одоо Мишгийн цагт дөрж хэлсэн байдаг шүү дээ. Хорвогийн хамаг явдлыг хоёрхан чавцсан багтаадаг хосгүй нэгэн овог Азийн жижиг нутагтай гэдэг. Тэгээд энэ нь морин хуурийнхаа хос чавцсан дээгүр хорвогийн хамаг явдлыг бөмбөрүүлээд дуулдаг хүмүүс бол одоо сайхан Монгол эрчүүд байдаг тийм ээ. Тэгээд энэ хуурныхаа морин хуур хөгжмийнхаа тухайд. За энэ одоо манай тэр хөшөөвийн л гаралтаал хуур юм гин лээ. Энэ ширэн цартай хуур байдэ. Тий, ширэн цартай. Тэгээ энэ юу юм аа? Одоо энэ хоёр чавцсан энэ тэр одоо бид нар хийж чадахгүй ингээл байж байгаа. Хүүхдэл ингээл уган солидгийн. Тэгэл яг одоо энэ хүүхдүүд чинь дорн нэг ахтал тасалцсан байж идэх яг. Тий. Уган нэлийн дээр үйл ширэн цар утаа. Ширэн цартай. Ширэн цартай. Ийм мар хоор. Тийм ээ нэг сайхан мөр хөрвөн. Ер нь одоо өнөө цагт бол их ховортсон мод тийм ээ ховортсон хийц. Тэгээ энэ одоо энэ ингээ байгаа цар тий одоо энэ яг хийцэн захирын хувьд бол үнэхээр эртний түүх өгүүлэхэр юм сайхан морин хуур байна. Та манд энэ сайхан морин хуура бас яг чаддаг хүмүүсээр нь сайхан сэргээгээд гэрийнхөө юмцлаад одоо сайхан хөвгүүтд нь байна. Сайхан гэрийнхэн жаврыг үргэж явал бас сайхан болоо гэж бодож байна. Манай тэр манай ангийн залуу. Тэрийг би нэг одоо нэг найр наадам болон тиймэрхүү юмд тэрийг урд юм аа. Манай тэр их авьяастаа. Тэгэл тэр манай морин хуура барьсаар л ирнэ. Тэгээ би энэ шиг янзын болгож ивнэ л гэдэг манай найз тэгэд
Тэг хизээл болох юм тей уулзалтдах бас удчлаа. Тэр бол хөгжлийн багш л да. Бүхэл хөгжим тоглоно. Төвний эхнэрийг соёл эрдэнэ гин. Соёлоо найрсаг зочломтхой зантай яриа хөөрэй сайтай ажилсаг бүсгүй. Бэхээр 1992 онд айдгэр болсон. 93 он том хөвгтө гаргаад 31 жил болсон байна. Өлзий Бадрахын том бэрийг Ням Баяр гэнэ. А манай бэр бол ер нь ажилсаг. Үүлэн дэх уран одоо энэ юу гүлэм хийдэг, одоо ширээр гүлэм хийдэг. Угалцтай гүлэм. Аав нь ч гэсэн тийм Монгол угалцтай Монгол гутал мэт хийдэг. Тийм юм байна. Аа суул цагаа идэг тэгэл ер нь боловсрол л да. Өвдө басаад өкрөө цагаад ерөөсөө 100 бол өдрийг үнжил ерөөсөө 2 саадаг болохоор өдрөдөнгөө л идэгэ борлуулаад үнжил. Нутаг басаа дээдлэн өвөг дээдсээс уламжлалтай өв соёлоо тай. Үр хоочтой өвлүүлэн ажиллаж буй малчин төмөнд завтай цаг том. Алтар дэрэсээ. Би Баян зүрх сумын 1-р өгт амьдардаг. Тэгээд үхэр малаас агаал ялгаагүй л ингээд цагаан идэг аваад хөдөөний тайл. Хатан ээж тэр ер нь тэгээд 17 онд гэсэн. Манай 2. Малаа малдал ер нь тэгээд амьдрахад ер нь тажгүй шүү дээ. Ер нь одоо залах нь хөдөө амьдрахад ер нь гоё шүү дээ. Тэгэл мал нараа хараал гээл. Сай цагаан идэгээ аваал. Аав ээч тэгээ ойр батна тэгэл мал хараа хараал нуттай хат ер нь сайхан багчаа. Соёл Эрдэнэ дунд сургуулийн төгсөөд ижи авда туссан сүү цагаан эдэ боловсруулж эхэлжээ. Тэгэхээр Соёл Эрдэнэ цагаан эдэгээ сүү цагаан эдэгээ боловсруулах нүтгэн нүтгэн онцлог сайхан аргууд нь тийм. Мэдээж одоо энэ сайхан тавгийн эдэн дээр байгаа сайхан энэ хуруудууд энэ сайхан харуулууд өөрөө чинь сэтгэл гар шингэсэн сайхан цагаан эдэ байна гэж ойлгосон. Тэгээд одоо яг өөрөө чинь бодитоор хийхийг одоо би хараад бас хамтран хийхийг хүсэж байна. Би одоо ерөөсөө 92 онд 8 дугаарыг төгсч гараад тэгэл ерөөсөө тэрнээс хойш ерөөсөө л хөтөө байсан. Тэгэл энэ цагаан идэ ээжээрээ цаалгаал хийдэг болсон. Өглөө ер нь үнэнний зэлэн дээр үнээс авах гээд очисон. Тэгэд ер нь намрын сэрүү ороод ер нь л одоо үхэр тогтоход хэцүү болсон юм шиг санагдсан. Тийм одоо өдөд яг тийг тийм намр болохоор ч үхрүү тогтохгүй ерөөсөө суу сайлан ч өтгөрөө багсаал ерөөсөө тийм болчихчих. Одоо би бацчих. Бацоц. Надаа ингээд бүр хилээд яах төгөр. Би энд нь хевлээ тевлээ. За тийм. Энэ хивээ эхлээд тойлоо сонирхотх надад сонирхолооч. Энийг одоо гараад байгаа. Тэгээд энийг уг нь модын хэвэр юм бас тахир харуул хийдэг байхгүй. Энийг бас сонирхоод арай нэг амархан юм уу гэж бодод. А тэгэхээр аарцаа сайхан базжгаад энэ хивэн дээр тавиад хоп гэл ингээ гаргачих юм байх тий. Наадах чинь одоо юу тавиад? Энэ болохоор юм аарлын юм тавьчих. Тэгэхгүй бол нөгөө аарц маань гарч өгдөг. Аа за. Хевтээ хевтээгээ салгаж хивээсээ салгаж өгөх юм байх тий. Та түрүүн аарцтайгаа юу хэлсэн бэ? Аарц маань жоохон юу болчихж байгаа, аргуун болчихж байгаа сүү хийл. Аа. Одоо зарим нүдэн цагаан эдэн илбэгтэй газрын айлууд бяслаг колох, зөөхөн ойлох энэ юм хэдэм бэлээ? Тэгдэг гэсэн би хаяа нэг бяслах бол уг нь барьд сайтад болт юм ээлээ бяслах ихэр хайр гоё л болт юм бэлээ. Тэгээ одоо бол намар болохоор шууд аарцараа л хийх. Аарцараа. Одоо чихэртэй чихэргүй баха. Чихэртэйг л хийж байгаа. Ер нь чихэртэй. Ер нь одоо сүү цагаан эдэгээ боловсруулад ингээд зах зээлд нийлүүлээд байх шиг байна л да. Хөдөөний малчт манд хөвчлээ. Тий, одоо ер нь тийм өсө зөндөө байгаа шин цагаан эдэгрээд агнцсан хүмүүс болчихлоо.
Тад маань юу нэг чинь сүү цагаа гэдэг хэр борлуулж байна амьдрах хөө. Би бас зард тийм үү. Тэгээм нэгсэн танд хүмүүсийн төр байхаар тэгэл хуурай зард хийхдээ үзэх судалтаа модалтаа ч ордгүй. Аа. Тэгэл зарчтээ. Өөрийн гэсэн. Тий, өөрийн гэсэн юу. Хэрэглэгчтэй болчихсон гэсэн үг тийм ээ. Миний нарийн жижигхан болчих уу? Оо бол. Болох. Багдуул тэндээс нэ. Аа энэ дэс нэмэт хийчихэм үү тий. Ер нь одоо жингийн үед бол нилээн жинтэй юм байна. Жинтэй. Айгүй. Тэгэл хатгараа наадах чинь юм л болчих. Тий. Мин баг 300 400 грамм болчихдгоо уу юу? Баа болно. Баг тэрх бах тий. Би одоо цэвэр гой цагаа ятэ. Цэвэр гой хурууд. Цагаан сарын эдээгээ бас манайхаа одоо ааруулаар засдаг болчихдээ сүлээд. Өө ямар гой юм бэ? Ингээ гой. Ёстой гой хэч шүү дээ. Тэрнээс энэс арай том байна уу? Том байна. Одоо нэг арай том юм байна тий. Аа. Хатгараа жижигсчих юм уу? Хатгараа жижигсчих юм аа. За одоо тэгээд цаг үед хагаад ер нь тэгэл бүхэл юм гой хөгжүүл мэрч дээ дөө тий. Хүнээс та моди хөвөрөөл. Харин тий тий. Хөнгөн цагаан дэлгэцсэн шүү дээ тий. Энийг яа гэвэл захиалаад хэлгэчихдэг юм уу? Аа захиалч хэлг нь худалдаана аасч хэл авчиж байгаа бид нар чи. Модон дэлгэцчл байгаа юм. Аа. Юу нэг нэг хөнгөн цагаан дэлгэц чинь модон дэлгэснээсээ юугаар ялгаатай вэ? Энэ арай л хурдан хатаад байгаа шүү. Тийм үү? Нар маранд бол нөгөө хоёр талаас нь очих салхимал гэж хоёр талаас нь хатах нь арай л хурдан байгаадах шүү гэж байна. Одоо ингэ жилийнхээ өвлийнхээ хэрэгцээний харуулыг бол таад мань өөрснөө ингэ 100 намрдаа бэлдээд авчих юм байна. Илүү гарсны борлуулчих чинь үү? Эвэн боомоо авахгүй цагаан сараар бол ингээрэл ингээрэл засаалт. Ёстой л цагаан сар те. Гүзээтэй тус хийдэг зөөхөн өрөм зөөхөгөө яаж хатгалж чинь? Оо тэгэл урам зөөхөгөө юу байгаа л шарлуулаа шард усын нөгөө тэгэл. Аа. Танаа нутгийнхын ч одоо ирсэн зочид одоо хамгийн түрүүнд л нөгөө галаа түлэл тогоогоо тавиал тос хийж өгдөг. Тий, тос олно. Тэр ямар учиртай юм бэ? Ер нь л. Ер нь ирсэн гээчэн зочинд бол манай энэ хот хот юугаар л тос их олж өгдөг. Аа. Хүндэлж байгаа тэр хүмүүс. Хүндэл. Манай тустаас Монгол айл нэвтрүүлгийн маань айл болгоо одоо өөр юм гэсэн өвөрмөц онцлогтой өвөрмөц одоо өөрсдийн цагаан эдээ боловсруулдаг аргатай өрөөхтэй бас сургуун мөжүүлдэг арга нэгэл өвгдөөцс тэгээд явж байгаа өв соёл нь хүртэл ингээ өөр өөр байгаа байхгүй. Танаа хувьд бол одоо өвгдөөцс өвлөдөрсөн сайхан түүхэн судруудтай байна. Тэгээ сайхан дуулаагаа тахих зан заншил энэ бүхнийг л одоо танаас харах боломжтой байна гэж бид нар танаа нутгийг зорьсон. Одоо сайхан би тэнийг бас бурхан шүтэнэс гэсэн бас өнгөтэй өөдтэй сайхан ингээд аваад явд юм байна гэж анзаарсан. Ягаад гэвэл зүлний зөксүүд үл сайхан дүүрэн, бүрэн, өргөд бэлэн тийм ээ. Тэгээд ном судран тоос шороог ингээд байж байгааг харахад бол бас урамтай сайхан байла. Өөрөвч махарчлаас. Айлын эзэгтэй хүн бас тий. Тий. Энэ бүхнийг одоо танд зааж өгсөн хүн гэвэл хэн байх вэ? Аа манай аав ээж, явах бас тийм бурхан ята хүсэхтэй тийм усуд байтал тэгэл манай имээ маань аваа маань ээж их цааж өгсөн бид нарт орой болохоор цагаан дарих ногоон дарих имээнүүд их цааш шүгдэв тарнууд тань сурж аваад тэгэл манай дөрөв ихтэй дүү маань дөрөвлөө бас сурсан тэгэл ихтэй дүүтэй ингээ зургуулаа бүгдээрээ л өшөөж мэнэл цааш шүгдэв дандал цагаан эдээгээ болсорд нь одоо зай завсаргүй л байх юм ба шүү дээ. Хөдөөний ажилчин ерөөсө өглөө гараад орой бүрийд л орж ирэх юм да малчин хүн гэдэг чинь. Манай аав юм нутмал одоо бурхан байна да. Лам бурхан. Аав ээжийн л удмын бурхан байдгийг одоо энүүндэл залбирдаг шүү дээ одоо. Бид нар өөр яах вэ? Энүүндэл залбирч сүү цагаанхаа эдээ өргөдөг. Боёшгийн сав гэж хэлдэг авдрыг тэгээ би боёшгийн савнд ингээ тор дурдам чихэр боо юм а хийж гэдэг энэ манай хөгшөөв ас уламжлалчихсан авдар тэгээ манай ээж төгчсэн юм лээ тэгээ манай ээж надад төгсөн байхгүй одоо ингээ 3 үед амцсан тийм авд ана эмч амар нямба хүн бас ерөөс орон дорн ч хүнсөхгүй армор тэгхэс ерөөс манай эмч нөгөө 12 хүүхд гаргасан тэгэл төхөрөөд баян карманда явчих төгтөлхөр тэгэхгүй л бол хүүхдүүд нь чихэр баав нь авчих гал ирсэн. Тэгэл бид нар нөгөө юу ач зээндэр нь болохоор хаа яа нэг очихоро арай л илүү аав нь чихэр баав. Одоо манай өөр ач зээнэр маань ч гэсэн авдрын урд ирээл зогсож идэг хэрэгсэн. Тин чихэр баавнаас итгэхгүй л ирсэн.
имэрхүү. Энд байт. Амраагаар ич. Инстес нэг юм чипс авах гэж суудлаа. Хүүхэд идэхдээ айтайхан байдаг чипс. Аа итнэ хоёр охин чингүүнээ идэхдээ зөөж өгч чипс аруулж гисэн. Чи чинь чиний годгор годгорыг унгаачих гэсэн юм шиг. Сойлоо. Өөр ингэсэн өөр мц аргаар сүү цагаан эдэгэн боловсруулна. Хот суурьнд ажиллаж амьдарч байгаа ах дүү, найз нөхдийнхөө цагаан сарын эдэг бэлтгэн өгнө. Өрхийн хэрэгцээгээ хангаад зогсохгүй, илүүчлэн борлуулж амьдрал ах удаан зориулна. Зав гарган байж, ижидэн очиж тухаа өнөрлүүлэх гэж яарна. Энэ зүгээр хаалттай юу вэ? Энэ болохоор 20 грамын шипрезер ингээд дөрөв хуруу өртэй ингэж байгаа таарал ингээд хийчихдэг байхгүй. Тэгээд энэ бол ингээд цаана явтгаа теглэртгаа ингээд дөрөв хуруул гэсэн үг. А тэрнийхээ гол болохоор бүр юм нарийнхан гопөр хийчихдэг. Тэгэхээр ийм гол нь юм гарах байхгүй. Тэгэхгүй нэмгэн болчихоор бол хаграа таарах юм чдэг байхгүй. Тэгчихдэг байхгүй. Танад орчихд бас энэ сайхан эдээ цагаа их нэрэт нь гар сэтгэл шингэсэн энэ сайхан эдээ цагаагаар бидний хүүхдүүд бас үнэхээр бас өөдлөх аль үүднэсээ гэдэг шиг их сайхан санагдчихлаа. Тэгээд мэдээж одоо та бүхний гарын сэтгэлийн бүтээгдэхүүнүүд тийм ээ. Манай их нэрэл одоо ерөөсөл хийдэг ажил нь энэ гэдэг шүү дээ. Цагаа эдээгээл хийгээл тэгээд яхаа борлуулдаг юм борлуулах нь борлуулаад тэгээд таны хадмууд ер нь ямар хүмүүс байдаг? Эхнэрт нь одоо юм сайхан гэр орно сайхан аваад явж байгаа хүн эрийн нэрээр ороод эхнэрийн нэрээр гар гэдэг угаасаа өөдлөх аль үүднэсээ гэл тээ. Тэгээд эхнэрт нь бас их мундаг ажилтаа сайхан хүн байна. Магадгүй одоо таны хадмууд бас тийм манай хүмүүс болоо. Цаагаан тосон бай гэдэг энэ юм шиг юм байна. Ямагийн юм шигэд. Тий. Айсын одоо бурхан болцсон. Тэг хадам ээж маань байт юм аа. Хадам ээж бол зэгтэйхэн ажилтаа хүн бий. Тэгээд цагаа идэв. Гэр юм их тэгээд арьс ургын сонь оо арьсэр нөгөө дээл хийх гэж урсандаа харин ёстой. Тэр талдаа бол цагаа бол талдаа. Ер нь хийнтэй ганцаа өөрөө ч нэг хийгээд өхөн цовш шүү бас. Тийм юм байдгийн. Тэгээд яг одоо Вьетнамд бүгдээрд нь л өстэй дээл ургын дотор бүхэл дотортой дээлүүд хийгээд өгцөн. Бид нар одоо тэр хүнтэй уулзах боломж гарах болов уу? Та уулзуулж өгч чадах уу? Чаднаа. Одоо Тос таасан Монгол айл нэвтрүүлгийн уран бүтээлчид бид Өлзий Бадрахын хадам ээж Пүрвийн Лавжавганд очих боллоо. Сойлогийн маань ижи удам дагсан малчин манлай малчин ээж. Сүү цагаан эдэ хонь хургын арьс боловсруулалтаараа нутгуусандаа нэрд гарсан сайхан ижи. Малын минь буян тав хошуу мал гэдэг сайхан чамтын болох. Хөө ингээд яв өгтөө хэрэгсэн. Лавжавгын аавыг Шагдрын Пөрөв гин. Хөвсгөл аймгийн Ууган Баатар, Шагдрын Нанзад Баатарын төрсөн дүү. Аймгийн Хошаа авраг малчин Пөрөв анх зулаа зулаага мөрлөн төрсөн 12 хүүхэдтэй. Пүрв агсны хүүхдүүд аав ээж өвөг дээдсийнхэн алдрыг өргөсөн авраг малчид болжээ. Улсын авраг малчин Пүрвийн Бямба, аймгийн Хошаа авраг малчин Пүрвийн Дугар, манлай малчин ээж химээх алдрыг хоёр дахь удаагаан хүртээд байгаа Пүрвийн Лавгжов гээд удамт малчдын ургийн бичиг зузаарсаар. Улсын авраг малчныг болсон, аймгийн авраг малчныг болсон тэмээ аав ээжи минь өсгөж хүмүүжүүлсэн улстай бас ажилч хөдөлмөрч болгосон хэдэн хүүхдээ тийм л байна даа. Тэгээ би одоо бас нэг 6 хүүхд өсгөж хүмүүжүүлсэн зайхаа хүний дэйтэй байлгын л гэж энэ хэдийгээ сургаж хүмүүжүүлж өсгсөн дөө. Хургна арьс энэ ган эднэрээр л энэ хэдийг л гарын ганцгийн хөдийн дөрөөнд төрөсөн засгийн мал их олон жил маллаа их чинь. Манай хадам ээжи нэг хэд байсан. Норчмоо гэдэг. Хүүгийнхаа гарт юу хийж гээдээ мөнгө нь хийж гээ гэжсэн. Энэ одоо юу байдг юм бол та мөнгө хийж гэнэ гэдэг маар гэсэн. Тэгээ хуучны олсч юмыг сайн мэдгэн ирээдүйд миний хүүгийн гарт нь мөнгө байгаа гэж тэгдэг байсан. Хадам ээжийнхаа хийсэн аргаар би энэ ган хийж сурсан.
нарийн зүгээр ойд гэдэг заадаг байсан. Одоо энэ арсыг бол угаахаас нь эхлээд өвчөөд өвцсөн хойно хатахад сүудэр газар хатаадаг байсан. Сүудэр газар хатаагаад хатасан арс илтгэхэд их амархан. Би хадам ээжтэйгээ 17 жил нэг гэртэй байлаа. Тэгээ одоо хадам ээж минь хийсэн юу надад эгч нэмэр боллоо зааж өгсөн юм. Динэ буянгаар л одоо хэдэн хүүхдээ 6 хүүхд гаргасан 6 хүүхдээ тусад нь гаргалаа. Хүн бүхэн дулаан дээлтэй боллоо. Манай ээж бол их ажилласан хөдөлмөрч тэгээд ер нь баанасаас малдаар л өнгөрүүлсэн. Тэгэл бид нарт бол ерөөсөө мал малсах ухаан тэгээд цагаан айда яг ухаан тэд нар бүгдээ л зааж өгсөн. Өхрөөс ачхал орж ирээ сүгөө хөрүүлэл өрөм тарга аарца буцалгал тогоогоо нэрэл эдэгээ өдөр ааруула зүснэ. Өрөм зөөхийгэ базна. Цагаан дээр ажилч ер нь өнжин л тогоон дээрээ салдггүй штэ. Хоёр зүхтэй бол арай хурдан, нэг зүхтэй бол удна. Намар оройл бол энэ чихэртэй ааруул барихд сайн байдаг. Зум болохоор эсэд идэгий. Зум бол одоо аарцыг түүхий сүгээр л эдүүлэл яавал ааруул их зөөлхөн байдаг. Намар бол энэ ааруулыг барихад одоо юу яаж байгаа юм? Ааруул түүхий сүнээ бяслах шахаад ингээд хийгээд базаад ингээд барихаар бол ерөөсөө задарч ундгүй эстгүй их сайн байдаг. Надыг үнэлж энэ одон медаль өгсөн. Ийм одон медаль өглөө үнэлж улс төр засгаас тэгээ улсаас энэ 1-2 дугаар хүүхдэдээ өсгч хүмүүжүүлсэн гэж зөөж өгсөн дээ. Энэ хоёр аав маань болохоор хурдан мар зарайдаг хүн байсан. Тийм хүмүүс өсөрсөн. Энэ одоо манай хадам ээж юм ээ. За Нанжин хаха гөлөм гэж юм байсан. Усанд одоо ингээд өнөө гол үерлээд усанд гараад ийн. Дээр үе Нанжин хаха гөлөм гэдэг энэ. Ийм байдаг. Энэ манай хадам ээж юм ээ байгаа маа энэ. Тэгээ төв газар байсан энэ хөдөөнийхэн дөгсөн энэ байгаа нь. Энэ одоо яг ийм ойдлтэй юу байхгүй. Энэ одоо манай хөгшнө эмэл байгаа энэ хүүхдүүдийн аав эмэл байгаа энэ төв аймгийн мөнгөн хэрт 10 мөнгөн зохиотой эмэл байгаа. Миний гадаа машинаас л үнтэй идэнг юм ли. Энэ одоо ингээд өвт дарагдаад энэ юу унтсан байна. Миний мөнгөн хэрт 10 мөнгөн зохиотой энэ. Гөлм нь байгаа нь. Ийм юм байдаг юм байна лээ. Лав жавга заримдаа хоноо бэлчээрт гаргаж чаад улаан машина унаад сахалтын айлыг зорно. Мэддэг чаддаг бүхнээ хүний өөрийн ч гэж ялгалгүй зааж өгнө. Ойн хурганы арьс ганд хийж элдэж боловсруулах, эгнэж ойх, сүү цагаан эдэгэ чанартай сайн боловсруулах гээд ахмадаа суралцах зүйлс их ээ. За ингэж нүлээ ууш нь харуулад. За айл энийг ара энэ бугны нэг авах. Нэг налуу тал нь уршаага хардаг байхгүй. За хоёр олмо тайл минь. Тун баярын тайл. Тайлээд тэгэд одоо энийг ингэж хөвөндөд гимэлийнхаа хөвөнд тааруулна шүү дээ. За тэгэд одоо энэ олмныхоо тийш энд дээр ингэж цоолоод усаага гаргаад аа. Тэг утгаа яасан бэлээ. Энэ зөөлөн хевсэн гүлэм гэдэг чинь бол моринд холохгүй. Төх тий нуруу хасаад нь хөлдөхгүй. Яг болохоор тий. Өвөл бол хөлд чаарахгүй. За болно. Тэмдэглэчих юм. Шүтгэр гатчих. За тэгээ трийг гарга огсоогаа. Аас. Тэгээ ер нь ийм цомбордуу юм л суур сайтэл байдаг гэдэг. Одоо энэ ийм суур цомбордох юм л. Сэрэ дэрийг уяа та. Энийгээ төрөнийхөө тайсан олом уяа та. Гэхдээ суур гараад байна чи. Амийн нэгэд байна. Ингээ ярьчих.
Сүүлийн үед бол одоо энэ хэмсэн гүлэм их тавьд байсан шүү дээ. Тэр гараа яхан боолох юм уу? За тэгээ одоо энэ тлийнхээ гэж цаал. Тэгэхэд өршөө навчиж аваад тааруулж авна шүү дээ. Уган дөрвөлжин цоолдог байхгүй. Гурван талын хэрчтгийг. Тэгээд нэг юу яаж ингэж дөрвөлжин. Тэгээд авдгуул цөмлөөл гаргачихдаг. За ингээд олон тал бол болчихж байгаа шүү дээ ингэж. Одоо жирэм талаа. Одоо жирэм үү? Жирэм талаа шүү. Иш төвч. Танахан удмаараа бас уяач сайхан хүмүүс. Ну тийм. Хурд сайтай хүмүүс байсан. Тийм. Манай өгшөө одоо их мара уйдаг байсан. Тэгэл хүүхдүүд нь одоо тэр манай ах нарын тэр бүгд уйдаг л байсан л дээ. Дандаа л нэг одоо байглаар нь уйдаг одоо шигтэйж юу анаж байхгүй тийж юм гэж байхгүй. Багада таяр нь хурдан мөр унжсэн нь. За яг ганц нэг морд унжсэн. Ер нь л тэг хурдан мөр унаад гин голоо давчих ер нь хиймэртэй тий. Сайхан шүү дээ. Янз. Танд өөртөө нь одоо баг байх тиймэр гэдэг юм бэ? Төө шүү дээ. Янз шүү дээ. Ерөөсөө эрэгтэй хөөхт эмэгтэй хөөхт ялгаа байхгүй баг насны хөөхтийн жаргал бол тэг мөр унах шиг нэгдэж шнад. Хурдан мөр. Мөр барианы газар очих сайхан одоо хүлгийн туурайн чимээ сонсох энэ төрөл сэтгэл санаасаа ингээд явчихдээ шүү дээ. Тий. Тий. Өнөө өглөө танаа одоо их гоё л орж ирж ил. Тий. Нэг Юрен танахын чинь тэгэд адуундаа явах ус явахгүй нэхэлгүй гоё. За ер нь явахгүй да тэгээд. Энэ уулархаг нутгийнхан бас тэгээд тах шүү гэдэг. Тий. Ялангуяа манай тийшээ уулга явахгүй шүү дээ. Заавал. Хаяа нэг бууж ирэхгүй яа тэгээд. Тэгээд одоо энэ яг манай энэ чинь нөгөө энэ усан эндээ юм болохоор орж ирэн л дээ. Аа. Тий. Усандаа орж ирнэ. Усандаа орохт нь л бүрэн бүтэн өнөө. Аа тэр яг хаз усыг нь харчаад. Тий тэгээд байж. Ер нь харж л байсд юм шүү. Харж л байсан. Одоо ер нь унлаг эдлэгэн сургамаар л юм байна энэ хүүхдүүдэд одоо. Харин тий. Эднийг л хилээл байгаа. Ир хүний гангара сайхан имэйл хазаартай морь гэдэг тий. Таны энэ гоё имэйл хазаарууд одоо цаатлинт энэ тэрийн ташуур энэ төрөл одоо сайхан л харагдаж байна. Тэр хазаарны толгоон чимэглэл одоо бас өвөрмөц юм шиг байх юм та тэрийг надад сонирхуулаач. Аа энэ юу ташуур байна тэр тий. Хийцэл бас л арай өөр л харагдаад байна. Тий. Одоо нэг зоосан хазаар Тий. Зоосон газар. Тий, товруутаа гэж бас байна. Аа, яг ингээд зоосоо бол энэ дээр ингээд шигтгэж зориуд ингээд хийж өгс юм байна, тийм ээ. Энэ одоо хэдэн үеэс тэнд идэлж хэрглэж байгаа хэвэ? За, энэ яг одоо. Манай ээжил өвлөв. Тэнд хийж өгч байгаа тийм ээ. Энэ одоо сүүлийн үед бол сур сураа идэлээ бас хэрэглэхгүй болоод байна аа, манайхаа. Энэ сайхан гүржүүлсэн энэ жолооц бол бүрд цолбор бол энэ жолоо байна шүү дээ тийм ээ хазарын жолоо юм байна энэ сүүлийн үеийн хэсэл байна тийм ээ тийм шинэ хэсэл шүү дээ тий одоо өөрсдөө бол хийхгүй шүү дээ манайхан бол залуушууд та хийж гэнэ үү гоо ахын хаяа угн хиймэл болдго юм аа тэр бас зав зайч харагдсан өөрсдөө сайхан уран гоё шүлдсэн байна одоо шинэ захаас л авдаг болсон шүү дээ захаас авдаг болсон тий зах дээр шинэ ямар л бол ямараар нь хийгээд тавьчихсан Би таныг одоо сур сурэдлээ сур арьс ширээ боловсруулад сур сурэдлээ хийдгийм байх та гэж бодчихсон байхгүй энэ аргамж тэрийг хараад өөрөө хийхгүй ч гэсэн идэлж хэрэгжилж байгаа тийм ээ. Яг нь би зүгээр ийм шар сурмор бол ингэж илдэж хийж чадахгүй зүгээр яг зөвхөн нэг татлаг матлаг нэг хэрэглээний сурнуудыг бол хийчихнэ. Тий одоо Арамжийн сурмор байлаад тийм ээ. Одоо дээр үед бол тэрийг бол өөрснөө хийгээд тийм ээ ачлахны сурууд. Тэрийн сурууд бол хийтгэл байсан. Таны тэр ташуур сүүлийн үеийн ташуур юм уу? Энэ одоо сүүлийн дунд үеийн л ташуур. Дунд үеийн хөө. Тий. Энэ ямар ташуур вэ? Аа их одоо тэнц хэлэх юм. Тэнц мод юм уу? Энэ мод нь бол аргагүй тэнц юм лээ. Чимэглэл чимэглэл нь бол яг хөө сүүлийн тийм тий. Дуучавгийн үнэт зүйлсийн нэг нь өвөг дээдсээс өвлөгдөн ирсэн ховор нандин судар номууд юм. Эдгээр ном судар бурхад зэрэг бүтээлүүд нь Дэчин сундын Өлзий Бадрахын гэр бүлийн хоймрт залаастай байна.
одоо энэ цагт бол одоо ингээд өвгдээд цахан бурхан шигтэй нэг ингээд сайхан хоймроо залаад ингээд сууж байгаа айлууд хэдийгээр байвчиг танаа энэ одоо бурхтыг харахтаа зэрэг нэлээн их түүхийг өгүүлэхээр ийм сайхан бурхат судал юм уу тарагдаж байна. Тийм энэ манай одоо тэр өгшөө дичин сандуу түнэл бурхан судал явж байгаа. Тэ би өнө одоо та чирмэ гэдэг хүнийл 5 хүүхэд юм баг нь байхгүй. Тэгэл одоо над дээр ингээл явж байгаа юм да. Дичин сүндөө гэдэг энэ хүмүүс маань бол одоо жалхан сүтгтэй. Тий. Баруун гарын дуудсан байсан гэлөө. Тэгэхээр ээжт нь нэмэт нь энэ хүний тухай хэр их ярьж өгдөг байсан. Ер нь өвгчүүлийнхэн тухай хэр ярьдаг байсан юм бол. За яг хоёр нь би тэр хөшөөжөгөө байхад бол баг байсан л да. Сүүлд тэр ээжтэйгээ байхад манай ээж ярьдаг л байсан л да. Дичин сандуу гэдэг танаа хөгшөө авч одоо энэ жалхан цэгийн баруун гарын дууч хүн байсан юм аа гэж ярьдсан. Морь их ойддаг, сойддаг, сайхан дуурчдаг тийм хүн байсан л гэдэг. Би бол яг өөрөөсөө мэдэхгүй л дээ. Таны ээж бол бас их сайхан дуулдаг байсан. Тийм, манай ээж бол ер нь энэ тэнд дандаас урлаг, тэний урлагийн үзлэг мэдлэг гээл байнга л явж хилээд байсан. Та өөр. За би чөтөл харуха ер нь яах вэ? Сайн биш үү? Та тэгэхээр ээжтэй их ирэх байсан. Айлын ирэх хүүхэд гэж сонсч байсан. Аа тийм байсан. Хоёр охиносоо л илүү над ер нь надыг ер нь ихлүүлдэг байсан шүү. Одоо хоёр охин хорлоод их чинь мэгмэр гэж байсан. Тэр хоёроос л илүү байсан. Монголчууд бид олон зууны тэртегээс Тэнгэр, хангай, дэлхий, уул ус, газар нутг бүр өөр өөрийн сахиус эзэттэй хэмээн эрхэмлэн шүтэж сүслэн биширч ирсэн уламжлалт ёс заншилтай. Тэгээ ер нь одоо нутг нутгийн онцлог гэж байна. Танаа нутгийнхан одоо ямар хайрхнаа шүтэж дээдлдгийг ер нь хизээ тэмдэгл юу яадаг юм бол тахлах нэтрийн хүндэтгэлээ зан үйлээ хийдэг юм бол. Тийм манай нутгийн хүн одоо их баг хоёр хайрхан гэж байдгийн зүгээр хааны. За тэр хайрхныхоо тахлахыг хавар хийдгийн 6 сард хийдгийн. За тэгээд тосонгийнхоо тахлахыг болохоор намар намрын дунд сарын шиний 15-нд тахдгийн. Тосон бол намрал тахна. Ер нь одоо ингээд уул хоогоо ингээд тахиж дээдлэнж байгаагийн энэ зан үйлийг хийсний үр дүн ер нь юу байдгийм бол ахуй амьдралд одоо юу яаж нөлөөлд юм бол хамгийн чухал юм уул аваагаал тахиж явуул шүтсэж явуул тэгээд хүний ажил амьдрал бүх юм тэгш явах байлгүй дээ. Унсан газар угаасан устгаас тэ хүн холбоотой байдаг гэдэг чинь танд ийм мэдрэмжтэйг одоо та төрсэн нутгатаа очих одоо энэ оршин суугаад амьдарч байгаа нутгатаа байх хоёрын ялгаа танд байдгүй өө байлгүй яах вэ? Ер нь нутгатаа очих нь яах вэ? Очих сайхан шүү дээ. Ерэн дэгээ жахан нас яа тэрхээр нутаг өгөөлөгдөх юм байна. Тийм их тал байдаг. Хэр очтгоо та? За ер нь очиод байдаг юм аа. Ер нь жилдээ нэг 100 очин дөрөв болоод очиж шээ дөрөв байлаа л та. Тийм. Дөрөв одоо очтдаг юм. Төрсөн бүрэн дээр очтгоо. Төрсөн бүрэн дээр очино. Одоо хэр хол уу? Яг бүрэн ханд төрсөн юм би. Тийм бүрэн хааны шаримлэг гэж байсан юм л одоо суурь байдаг юм. Тэр очно. Төрсөн буйрын дээр хөрвөхөр хүн дахин төрж байгаа юм шиг тийм гоё болдог. Бас нөгөө энерги солилцоо бас үүсдэг гэж яриад аура цэвэрлэгдэн тэргэлээ. Тийм тийч юм баг шүү ер нь үний хөвтэй. Хүн болгон л одоо төрсөн буйрын дээр очно гэж хэлдэг шүү. За баярлалаа. Тэгэхээр хоёла таны энэ өвгдөцс өвлөгдөж ирсэн энэ бурхан шүтэний тухай би дахиад танаас ярьж тодруулмаар байна. Тэгэхээр таны ээжийн үе таныг багд бол одоо социалист систем үе байлаа тийм ээ. Социалист систем үед бол одоо энэ бурхан шүтэний гэл байлгах, цул хүч өргөх энэ мэтлэн гэмнүүд бол хориотой байсан үе шүү дээ. Энэ үед таны ээж таны өвгдөцс энэ бурхан шүтэний ном судраа яаж хадгалж ирсэн юм бэ? Өөрөөсөө одоо бидний шин баг багт авдранд л байсан шүү дээ. Тийм. Тэгэл ер нь гарахгүй та заа нэг шинийн нэг тэмэрхүү ер нь гаргаж салхилуулчаал. Тэгэл авдранд л байдг байсан. Тэгээ нэг ямар хурцтай л байдгийн бол тоо гэж боддог байсан. Гэсэн чинь одоо тэр чинь бас нэг тийм дарагдмал байгаа л байсан юм хэлээ л дээ ер нь. Танд бол одоо өвлөд ингээ хадгалагдаад явж байгаа судрууд нь ямар ямар судрууд вэ танад?
За энэ юу байгаа? Алтан гэрэл гэж байна, банзарч байна. Тэгээд одоо морины судар, хүүхдийн судар байдаг. Тэгээд одоо миний төрсөн өссөн нутаг тосон уулын маань одоо тахилганы судар тийм судрууд үү те. Юлдачин баа буюу одоо энэ тосн нэрт их тэнгэрийн одоо тахих ёс үлцэт амглан оршигч юм оршваа гэдэг ингээд. За энэ судар болохоор өөрөө ямар ч юм байхаар аян тосонгийн одоо ог хангаг тахих зорилттой юм судар юм байна гэж. За ингээд энэ судар дээр болохоор ямар ч юу байдг юм бэ гэхээр одоо үндсэндээ мэдээч. За эхлээд одоо мэдээж аваа тахихын тулд тийм ээ. За одоо овон дээр гаргаад одоо байх ёстой шаардлагатай ёстой зүйл бол эд зүйлсийг бий болгоод. За мөн үүний дараа болохоор одоо мэдээж ном уншиж байгаа лам өөрийнхөө бие хий сэтгэлээ бэлдээд. За ингээд одоо эдээ тэргуутан за бусад одоо дайлах зүйл өөрөөр хэлбэл аваа тахих гэдэг нь газар дусын эздүүдийг одоо өрн дуудаж авчирч тэр тухайн газар орны сайхан харагдчих юм зоригтой байдаг. За ингээд одоо бустыг нь дайлт зорчлохын тулд одоо эдээ бодаага бэлдээд өөрийнхөө биеийг засаад одоо тийм ээ хүндгэлтэйгээр ингэж хүлээж авч байгаатай адилхан газар дусынхаа эсдэг бас ингэж өрн дуудаж авчаад одоо мэдээч элдэв дээдийн одоо ариун тансаг үнэртэй хүч арт төр бүтэн өгүүлээ тийм ээ. За энэ мэдээж одоо сүү хүртэл одоо бишэнд байх ш. Сүү хүртэл одоо шин одоо хоньны сүү бас өргөдгөө тийм ээ. Их мэтэр ингээл одоо сүүнт хүртэл бас нарийн очиж ш байна. А гэхдээ энд бол ерөнхийдөө одоо яг газар аваа орон нутг тахдаг яг ерөнхий яг зарчмын дагуу бол байгаа. Тус нь одоо цовол юм аа даар өврээр нутгалж одоо амьдрал залгуулж сайн малчин ард байна. Энэ бүх хүмүүс ажилгүйс даатгадаг учраас энэ нутгийн зон халаардан бүгд л одоо энэ нуулыг одоо үе болрон одоо тахин шүтэж идэд ирсэн юм аа. За энэ мэдээж энд бол залхамзын үрээний том хүрээ хийд болгонд байсан тийм ээ. Энэ газар орнод байсан. За тэгэхээр залхам зотод бол энэ газар орныг ариун тэнгэрийн орон хэмээгээд тэгээ одоо энэ дээр зарлиглаад за тэгэл одоо Дэлүү утгатын 5 дугаар дүр одоо энийг бас зарлиж бүтээсэн гэдэг ийм одоо сайхан уламжлалтай ном судар юм байна. Тэгэхээр одоо аваа хангага тагшуутх нь бол энэ нутгийн ард түмний одоо олон зуун жилийн үлэгдсэн уламжлал болж таарч байна. Бид одоо таны сайхан бахархал болсон нутгийнт ноон дэр хурж ирээд байна. Та түрүүн бид нарт хэлжсэн тийм ээ миний бахархалж явдаг зүйл бол миний нутаг юм аа гэдэг. Та энэ сайхан бахархалт сайхан уулынхаа ноон дэрэс алсын барагш ширтэ зогсож явахт одоо юу бодож байгаа вэ? За ахын одоо төрсөн өссөн нутагтай яриад ова хайрхан дээр ирсэн ингээд зогсож явахт хамгийн түрүүн багын дурсамт бодогддөг юм байна. Багтаа хүнд явжсэн одоо чулуу гар гэр барь тоглжсэн тэр бүгд бол аггүй бодогддөг юм байна. За тэгэл ер нь тэрнээс хойш өдөө хүртэл явсан амьдралд одоо юу бүхэд юутэй явсан бүх юм аргу бодогддөг юм байна. Тэ өөрөө ирэхгүй бодогддөг юм байна. За таны баг нас ер нь хаах нүр өнгөрсөн бэ? Энэ за ахыхын баг нас бол одоо энэ тасангийн даваа гэж байдгийн. За тэр даваанаас хойшоо хашаат цагаан чулуут гэж байгаа. Энэ шигээ бохоор одоо тагсагт. Тэгэл энэ шинэ улаг гэл энэ хойшоо явахаар юу хавтхамод гэж ингэ явчихдгийн. Голмод гэл. Миний багын утга бол тэгж байна. Явсан байна. Одоо энэ сайхан хайрхнуудаа та бидэнд ингэ нөрлөд өгөл одоо ийм учиртай ийм сайхан хайрхнууд байна гэдэг. Тий, одоо энэ хайрхнаас чинь одоо энэ манай их баг хоёр хайрхан байна. За тэгээд цааш хойшлох юм бол одоо энэ юу гэдэг юм аа. Загдаа гэдэг цаашаага гангын мод гэж баян зүрх гэл завршаа татхаар ингээд тасархаа бүр уурчлах юм бол одоо онгон онгон гэж байдгийн тэгэл уршаага хөхцөө ингээд дулаан бүлээн гэл их уулаа татал тэгэл ирчмийн ороо залгачихдээ. Ер нь одоо тэгэл энэ нутаг дэрхтээ зэрэг үеийн өвөг дээдсэнт нь ажиллаж амьдэрчсэн тэр нутаг яг л алган дээр юм шиг л харагддаг юм байна л. Их ч өндөрлөг юм байна шүү дээ. Тийм ээ. Үндэ сайхан өндөрлөг овоо харахан байдаг юм аа манай яг хөө. Ер нь бол одоо холоос ирсэн хүмүүс ирэх нэлийн сонирхож ирдэг юм лээ. Ер нь одоо энэ уул овоогоо хэр зэрэг тахин дээдлж шүтэж авдаг юм бол танаа нутгийнхан. Оо манайхан ер нь сайхан шүтэн шүү. Их сайхан шүтэж авдаг. Одоо бүр сүлдээ их
гүзрэнгүү тахидаг мэхдэг болсон. Их сайхан болсон юм байна. Ер нь овоо хангагаа ингэж тахиж дээдлэхин утга учир юу юм бол та нарт одоо ингээд яг амьдрал дээр гарч байгаа үрдэн юу гэдэг юм бэлээ. За яг хөөтэ одоо чи овоо хангагаал тахиж явал тэгээд үр хөвгт өөрсдийн бидний амьдрал ах уу тэгээд цаашлахад нутаг орно хамгаал цайрлаад ингээд явах юм бол одоо бид нэр сайхан л амьдрна гэсэн үг шүү дээ үр хөвгт маа. Үй үйн өвгдөөц хаан ажиллаж амьдарч байсан энэ газар орон нутгийн амин сүнсийг сэргээж явах нь үр хөвгтүүдийн нахуй амьдралд нь одоо цайхан байхад нөлөөлж юм байна гэж ойлголт байна. Манай ээж одоо энэ Монгол улсын гавьяа дуучин Надин Тгч маань манай ээжийн дүү. За тэгээд тэд нар чинь дөрүүлээ. Дүгэрсүрэн Чирмаа гэд Гомбочр гэд ингээд дөрүүлээ одоо энэ хашаат би хийшээ байдгийг. Тэгээ одоо энэ шаргалцж байгаа одоо тэр их мал байгаа цаад руу ингээд уруудад хашаат болчихдгийг. За энийгээ уруудад ингээд явахаараа яг хашаатынхаа хойтлоор уруудад өнцгөө өтгөр орчихдгийг. Тэгээд тэнд манай амтныг төрж өссөн гэж ярьдаг бүгдээрээ. Тэгээд энэ улаан булгаар ингэж боодог цагаан шлуутаар боодог юм л байсан. Бидний нэвтрүүлгийн зург авалтын дундор зөвшөөрлгүйгээр таслан орж ирсэн холын зочин бол Өлзий Бадрахын нагад зэгч Монгол улсын гавьяат жүжигчин хотгойд дууны химэн алдаршсан Найдмитгой байлаа. Удаан уулзаагүй ах дүүс үдэш болтол сонирхолтой яриа өрнүүллээ. Манай багийнхан ч хотгойдын Найдмитгойтай тусгайлан уулзахар болзоо тогтоолоо. Тэгэхээр хурдан морины нөгөө нэг судар байхаас гадна батгүлэг гэж нэг дууны тухай ярих юм билээ. За тэр дууны тухай та хэр мэдвэ? Тэр за яг хөө тэр батгүлэг гэдэг дуу тэр манай хөгшөөв дуулж исэн юм шүү. Тийм. Манай хөгжил тэгдэг юм. Тэгээд тэр хөгшөөваас уламжлагдаж яваал тэгээд одоо Надин Тгч маань бас дуулна. Тийм. Тэгээд энэ хор додом дуулна тэр батгүлгийг. Тийм. Их сайхан дуу юм билээ. Хурдан морины дуу юм гэсэн. Тэ. Ер нь хотгой дүм маань ер нь хамгийн дөрөнд одоо энэ дугаар ирвэл дуулцдаг дуу нь юу байдг вэ? Хотгой дүм үү? За энэ дугаар ирвэл яг юу байдг юм аа? Манай ч одоо 60 цагаан хонь ба гэж байна. Дэлтэй цэнхэр байна. Дэлтэй цэнхэр ч хотгой дүмний дуу. За тэгэхээр нэвтрүүлгийн маань үзэж байгаа үзэгчдээ нийт залуучуудтай хандаж та юу хэлмээр байна? Танд одоо уг хэлэх өөрийнхөө сэтгэлийг илэрхийлэх боломж олгоё. За телевиз үзэж байгаа бүх монголчуудаа ирүүлэн хад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд танаа ажлын хамт олонд бас амжилт хүсье. За баярлалаа. Энэ сайхан тусдаасан өргөндөө бидний хүлээн авч бидэнтэй нээлттэй сайхан яриа өрнүүлж өөрсдөө бас амьдрал ахуйтай танилцуулж байгаа танд маш их баярлалаа. Танд болон танаа гэр бүл үр хөвгүүд нь хамгийн сайн сайхан бүхнийд эдэг хүсэн өрөө. Oh, no.